Орон төрийн үзэгчтэй MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Элемент компани 2015 онд Улаанбаатарын засаг даргатаа 15 жилийн хугацаатай хамтран ажиллах гэрээнд гар эсэх зуржээ. Улаанбаатарын 1-р багт хяналтын тооллого хийгдлээ. Цодгорхоо өсвөрийн шатрын аврах шалгаруулах тэмцээний бүртгэл эхэллээ. Улаанбаатар политехник коллеж барилгын салбарынхны уулзалт хэлэлцүүлгийг зохион байгууллаа. Өвс аймгийн ерөнхий боловсролын 1-р хөтөлбөр сургуульд 17 дахь жилдээ физик газар зүйн нэвтрүүлгийг зохион байгууллаа. Монгол Улсын зам Санжавын Сүхбаатарагчдын нэрэмжит баруун үсгийн чөлөөт бүхний аврах шалгаруулах тэмцээн зохион байгууллаа. Стандарт хэмжил зүйн хэлтс ISO 9001 ISO 17025 улаан улсын стандартын сургалтыг зохион байгууллаа. Ус цагур орчны шинжилгээний газар шин байртай боллоо. Өвс аймгийн ерөнхий боловсролын 1-р хөтөлбөр сургуулийн эхшиглэн 2018 урлагийн наадмыг зохион байгууллаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ эхэлж байна. Улаанбаатарын засаг даргын тамгын газар 2015 онд элемент компаниар хогны менежментийг сайжруулах төслийг гүйцэтгүүлэхээр 15 жилийн хугацаатай гэрээг үзүүлсэн байдаг. Ингэснээр 2016 оноос хойш элемент компани Улаанбаатарын айл өрхтний хогийг тээвэрлэж эхэлсэн юм. 2 жил гаруй хугацаанд хог тээвэрлсэн уг компани үйл ажиллагаа зогсоод байгаа юм. Учир нь жилд 240 сая төгрөгийг үйл ажиллагаанд зардал өгөхгүй бол цаашид хамтарч ажиллах боломжгүй гэдгээ мэдгдсэн юм. Улаанбаатарын хогны менежментийг сайжруулах төслийг Улаанбаатар хотын элемент компани 2016 оноос эхлэн хэрэгжүүлж айл өрхүүдийн хогийг тээвэрлсэн хогоо булшлах буюу ландфилд дэх ажлыг 2 жил гаруй хугацаанд гүйцэтгсэн шинэлэг ажил байсан учраас нэлээд хэл ам дагуулсаар ирсэн байдаг. Анхандаа айл өрхүүд үйл ажиллагааны зардалд сард 1000 төгрөг төлдөг байсан бол 2017 оноос хойш 2000 төгрөгийг төлж байгаа. 2018 оноос тус компанийн үйл ажиллагаа доголдож эхэлсэн бөгөөд 5 дугаар сараас эхлэн гэрээгээ шинжилэн байгуулахгүй бол ажлаа зогсон хэмээн мэдэгдэж улмаар 3-4 сарын хугацаанд ажлаа зогсоосон байдаг. Харин 2018 оны 9 дугаар сарын 1-нд дахин шинжилэн гэрээ байгуулж сард Улаанбаатар сумаас 8 сая төгрөг өгөхөөр болж харин он гараад сард 10 сая төгрөг өгч байхаар гэрээ байгуулжээ. Гэрээний хүчинтэй хугацаа 2021 оны 8 дугаар сарын 31-ний өдөр хүртэл гэсэн боловч тус компани дахин үнийн дүнд өөрчлөлт оруулж тээвэрлэлтэнд сард 10 сая, жилд 120 сая төгрөг, харин ландфилд сард мөн 10 сая төгрөг, жилд 120 сая төгрөг өгвөл цаашид хамтарч ажиллан тэгэхгүй бол үйл ажиллагаагаа явуулах боломжгүй гэсэн албан бичгийг Улаанбаатарын засаг даргын тамгын газарт ирүүлжээ. Одоо Улаанбаатарын засаг дарга бүрвжавын байр суурийг хүргье. Гэрээгээ шинжилүүл дээр гэсэн асуудлыг тавихаар бид нар бас энэ жилд 7 сая 650 мянган төгрөг сард өгдөг байснаа энийг 8 сая болгож өсгөхийг гэсэн Улаанбаатар хот руу явуулаад ирсэн. Энэ дээр зөвшөөрөхгүйгээд 10 сая болгож өсгөхийг 19 оноос эхлээд 10 сая болгож өгөө төлбөрийг чинь ингэж өгье. Улаанбаатараас тээвэрлдэг хог тээвэрлэх зардлыг чинь гэсэн тэгээ гэрээн дээр тохиролцоод гар хөлийн хэсгээр зураад одоо манай тамгын дарга дээр бүх гэрээ маань бэлэн байна. Энийг бас харуулна. Энэ элемент компани маань манай ард иргэд бүгдээрээ мэдж байгаа. 2015 оны 5 сарын 26-нд анхны гэрээгээ хийхдээ 15 жилийн хугацаатай хийсэн юм байна. Тэгээ одоо бараг жилээс жил болгоно ингээл нэмэгдүүлээл ингээл гэрээгээ хийгээл дахиад цуслалаа гэж бичиг явуулаад дахиад гэрээ хийнэ гэдэг. Энэ компани маань бас доголдож байгааг бид нар мэдж байгаа. Гисэн хэдий боловч бид нар энэ компани ярьсан хэлснээр нь тэр гүйцэд мөнгөний тавихад улс орны төсөв маань ямар байгаа вэ? Өнөөгийн Өвс аймгийн маань нэгдсэн төсөв ямар ирсэн бэлээ гэдгийг бид нар бас анхаарад дээд аймгийн иргэдийн төлөөллийн хурал засаг даргын зөвлөлд уламжлаад бас энэ тал дээр анхаарч өгөх талаар албан тоод бичгүүдийг явуулсан. Тэгээд аймгийн иргэдийн хурал бол хогны менежмент хог бууруулах гэдэг дээр 40 сая төгрөг тавиад явсан байгаа. Ландфилд дээр манайх үндсэндээ ажилтгийг нь Улаанбаатар сумд ая. Ландфилдийн асуудлыг нь аймгаас энэ хүмүүстэй ярилцаад одоо шийдвэрлэх харах хэмжээ юу байна гэдэг тал дээр тохиролцсон байгаа. Тэгээд өчигдөр мэдээлэл хийсэн Улаанбаатар сум бараг мөнгө төгрөгөө өгч чадахгүй байгаа. Тийм учраас энэ компаниуд ингээд зогсож байгаа хэлбэрийг гаргаж ирж байгаа. Бид нэр өгдөг мөнгө төгрөгөө өгөөд ямар ч алдагдaltaгүй явж байгаа. Тэгэхэд энэ компани бол аймгаас мөнгө төгрөгөө нэхэд одоо ингээд энэ 96 сая төгрөгийг анхны ээлжинд 8-9 сард гэрээ хийхээр энэ ярьсан байгаа. Ландфилд.
одоогийн энэ ирсэн сүүлийн гэрээний маягт нь бол 10 сая төгрөгөөр хийгээд ирсэн байна. Тэгээд ландфилийг хийхэд аймагаас зарцуулах мөнгө нь бол сард 10 сая төгрөг, жилд 120 сая төгрөг. Улаангомоос ачхад зориулсан мөнгө нь бол бас мөн сард 10 сая төгрөг, жилд 120 сая төгрөг. Ингээд нийтдээ Улаангомын хогийг ямар ч чимээгүй, хил амгүй зөөж урд одоо бүлшилд дарахад бол Улаангомоос болон Улаангомын төвсөөс болон аймгийн төвсөөс 240 сая төгрөгийг одоо энэ гаргаж шийдвэрлүүлж бид энэ асуудлыг тэр компани ярьсан хэлснээр бол ингэж шийдэх юм байна. Тэгээд энэ дээр бид нар бас компани удирдлагуудаа бас хоорондоо ярилцсан байгаа. Аймгаас боломж нөхцөл нь 40 сая гээд тавьсан байгаа. Улаангомоос ингээд бүрэнгүйсдэг олгож өгч байгаа гэдгийг тайлбарлаа хэлсэн байгаа. Тэгээ өчигдөр урж өдөр бичиг ирсэн байна. Одоо тэргээ гүйцэд өгөхгүй бол манайх энэ үйл ажиллагааг зогсооход хүрнэ гэдэг. Өнгөрсөн 4 сард бас үйл ажиллагаагаа зогсоолоо гэж ихлээд энэ зүүн бид нар Улаангомын цамын застрын тамгын газар хувийн компани хувь хүмүүсийн машинтай бол гэрээ байгуулад ингээд ачсан хог ачхад бол зардал чирэгдлэхтэй гэдгийг бид бүхэн бас судалгаа энэ дотоодын судалгаа хийсэн байна. Нэгэнтэл элемент компанитай учир зүгээ олж чадахгүйгээс хойш тухайн компанитай гэрээгээ цуцалж өөр арга зам хайхааруулсан байна. Зарим аймагуд хот хогшил үйлчлэгээний газрын дэргэдээ төрийн үйлчлэгээний компани байгуулж хог тээвэрлэлтийн асуудлаа шийдсэн байдаг байна. Энэ манай аймгийн застрын зөвлөл иргэдийн төлөвшлийн хурлын тэргүүлэгч энэ дээр бас хандаа дараа он дээр 19 он дээр бас энэ дээр гинжит бэлдүүзер авч энэ дээр бас энэ ландфилийн ажлыг өргөжлүүлэх хийвэл бас боломжийн хэмжээнд байна. Хот хогшил үйлчлэгээний газартаагаа ч гэсэн бас нэг манай ард иргэдээс бас нэг 3 хүн 5 хүн энэ дээр ажилтаа албатай болох ийм нөхцөл бүрдэх боломжтой гэдгийг бас тооцоолсон байна. За өчигдөр урж өдрөөс хойш бид нэр хувийн компани хүмүүсээс гэсэн уулзаж ярилцж байна. За хот хогшил үйлчлэгээний газартаагаа бас уулзаж ярилцлаа. Аль боломжит нөхцлөөр, аль боломжит хувилбараар бид нэр бол энэ хогныхаа ажилтыг үүсгэх байх гэж бодож байна. Ер нь цаашд бид нэр ямар гарцыг хайх вэ гэдгийг л бид нэр илэрхийлээд байгаа. Одоо манай засаг даргын тамгын газар дээр ч гэсэн яг одоо элемент компанид өгөхөд 40 сая төгрөг тэр багаас төдөн машин хог гарч байна. Төдөн төгрөгийн зарлага байна. Өвлийн үйлрэлд нь юм байна. Зуны үйлрэлд нь юм байна. Ерөнхий багцааны тооцоол бол хийцсэн байна. Тийм учраас бид нар цаашаа бол энэ дээр нь энэ ерөнхий нэг одоо жишээл муур хулган шиг болоод нэг гэрээ байгуулаад нэг хис байгуулаад ингэж явах биш. Бид нар цаашд яг энэ хогийг ингэж тээвэрлэх хийвэл боломжтой юм а гэдэг гарцсан их байна. За бүр болохгүйд хөрвүүлгэлээ бид нар бас хуучин маягаараа нөгөө айл өрхөөр өөрсдөө ачдаг 2000 төгрөгийг буцаагаад өгөх арга хэмжээндээ ч орох юм. Арай тэрнээс наагуурхан боломжуудыг хайгаад болох байлгүй гэсэн бодлуудад байгаа. Улаангом сумын засаг даргын тамгын газар анх 2015 оны 6 дугаар сарын 26-ны өдөр элемент компанитай гэрээ байгуулсан байдаг юм байна. Тэр үед гэрээний хүчинтэй хугацааг 15 жилийн хугацаатай буюу 2031 он хүртэл байхаар тусгаж өгсөн байх юм. Харин хамгийн сүүлд байгуулсан гэрээ 2018 оны 9 дугаар сарын 1-ээс 2021 оны 8 дугаар сарын 31-ний өдөр хүртэл хүчинтэй гэж цагаан дээр хараар бичсэн байна. За анх бол элемент компани хогны менежментийг сайжруулахаар төсөл зарлагдаад бол аймгаас за Улаанбаатар хотын элемент компани шалгараад 2015 оны 6 сарын 24-нд анхны гэрээ хийгдсэн байгаа. За энэ гэрээ бол ерөнхий гэрээ байгаа. Энд бол нийт 15 жилийн хугацаатайгаар өөрөөр хэлбэл 16 оноос 31 онд хүртэл үйл ажиллагаагаа хамтсан ажиллахаар ингээд хогны менежментийг сайжруулахаар гэрээ анхны гэрээ бол ингээд хийгдсэн байж байгаа. За энд бол тодтгол бол тухайн үед бол жил болгон бол хийгдэж явагдаж байгаа. Ягаад гэвэл юуны инфляц мөнгөний ханштайгаа тэгээд ерхийн нэмэгдэж байгаа хогныхаа хэмжээ үйл ажиллагааныхаа юутай бол ингээд жил болгоны өөрчлөлт явж байгаа. За 16 онд бол жилд бол сард бол манайхаас энэ тодруулахт бол зөвхөн Улаангом бол зөвхөн хогны тээвэрлэлтийн л зардлыг бол элемент компани төлнө. За эднийх бол хоёр үйл ажиллагаа явуулж байгаа. Хог ачих, тэндээ ланд бэлдэх. За хогны тээвэр дээр бол 16 онд бол 6 сая төгрөг байсныг сард 6 сая төгрөг байсныг 17 оны сумын иргэдийн хурлаар хогны төлбөрийг 1 орхиос 1000 төгрөг байсныг бол зайлшгүй бол зардал нэмэгдэж байгаа тооцоод 2000 болгоод за тэгээд 17 онд бол 7.6 сая төгрөгөөр гэрээ хийгдсэн.
За энэ компани 17 онд бол ингээд яг хэвийн ингээд аялаад зарим их доголдоо явж байсан. За 18 ондоо бол бидэнд 7.9 сая төгрөгөөр гэрээ хийгдсэн. За тэгээд 6 сар хүртэл бол энэ компани яваад манайх бас болохгүй байна. Төлбөрөө нэмээч гэдэг асуудал тавьсан. За тэгээд төлбөрөө бол за бид нар за 8 сая төгрөгөөр ингээд хамгийн эцсийн манай төвсгийн боломж бол 8 сая төгрөг байна. За ингээд үйл ажиллагааг ингээд цааш үргэлжлүүлээ явъя гэд дахиад тохиролцоод ингээд явуулсан. За 8 сая төгрөгөөр эднийх бол 7 сарын 1 хүртэл яваад дахиад уцаад бидэнд дийлэхгүй байна гэдэг асуудал тавьсан. Дахиад энэ компанитай бол зөвшөлдсөд хамгийн сүүлийн гэрээг бол 18 оны 9 сарын 1-нд хамгийн сүүлийн гэрээгээ бидэнд дахин тохиролцож байгуулсан. За энэ компани бол улаан сумд ямар асуудал тавьсан бэ гэхлээр за сард бол 10 сая төгрөг өгөө төлбөр, хогны төлбөр. Энэ 10 сая төгрөгөөрөө бид нэр бол хогийг бол айл өрхөйдөөсөө цуглуулад хогныхаа цэгт хөрөгт бол бидний зардал ингээ болно гэгээд ингээ гэрээ байгуулсан. 9 сарын 1. За энэ гэрээ бол хугацаа нь бол гэрээ байгуулахтай 18 оны 9 сарын 1-ний өдрөөс 21 оны 8 сарын 31-ний өдөр хүртэл 3 жилийн хугацаатай хүчин төгөлдөр байна. За сард 10 сая төгрөг өгүүлгээд ингээ гэрээ байгуулсан. За төлбөрийн тухайд бол ерөөсө улаан сумаас бол төлбөр бол яг хэвэн өгдөж байгаа. Ерөөсө тасалдахгүй байгаа энд бол. За төсвүүдээр бол бидний болох зэрэг 7.9 саяараа суугаа явж ясна. За дахиад сум хөгжүүлэх сангаасаа за өөр бусад зардлуудаасаа ингээд гаргаад 10 сая төгрөг ингээд явж байгаа. Одоо бид нь 11 сарынхаа 10 сая төгрөгийг бол олгочихсон. Одоо 12 сарынхаа мөнгө бол бэлэн байна биднэрт өгөхт бол. Төлбөрийн тухайд бол улаан шалтгааллах юм ерөөсөө байхгүй. Улаангом сумын засаг даргын тамийн газраас байгуулсан ажлын хэсэг хог тээвэрлэлтийн талаарх бүхий төрлийн судалгаа хийсэн байна. Цаашид судалгаан дээр үндэслэн боломжтой арга замыг сонгоно тээвэрлэлтийн ажлыг эхлүүлэх юм байна. Харин энэ сарын 25 хүртэл бүх айлуудын хогийг тээвэрлэж дуусгана гэж байна. Тиймээс айл өрхүүд хуваар гарах хүртэл хогоо хашаанаасаа гаргаж тавихгүй байхыг анхаарууллаа. Дараагийн мэдээ, жилээцийн мал тоолгын ажил энэ сарын 7-оос 17-ны өдрүүдэд зохион байгуулагдана. Улаангом сумын 12 багт 20 ажлын хэсэг ажиллаж тоолго явуулж байна. Жилбэр мал тоолгын үеэр хяналтын тоолгыг давхар явуулдаг бөгөөд Улаангом сумын засаг даргын тамгын газар бусад мэргэжлийн байгууллагуудтай хамтран 1-р баг дээр хяналтын тоолгыг явууллаа. Жилбэрийн 12-р сарын 7-оос 17-ны хооронд Монгол улсын жилийн эцсийн мал тооллогыг улс орон даяар зохион байгуулдаг. Сүүлийн жилүүдэд давхар хяналтын тооллогыг зохион байгуулдаг болсон. Ингэснээр мал тооллого хэрхэн үнэн зөв явагддаг эсэхэд дүн шинжилгээ хийх юм а. Хяналтын тооллого явуулахдаа дараах ажлуудыг хэрэгжүүлнэ. Мал тооллогын нэгдсэн заавар тусгагдсан тооллогын бэлтгэл зохион байгуулалтыг хэрхэн хангасан байдалтай аймаг болон ажилсан сумын түвшинд гаргах, танилцах. Засгийн газрын 2003 оны 10 дугаар сарын 14-ний өдрийн 224 дэх тогтоолын заалтын дагуу мал тоолгын ажлыг нутаг дэвсгэрийн хэмжээнд нэгэн зэрэг эхэлсэн эсэх бодо мал ялангуяа адуу тэмээх газар дээр нь тоолгод бүрэн хамруулж биечлэн тоолох талаар ямар ажил зохион байгуулсантай танилцах, шалгах, цэвэр ирлиц, нутгийн шилдэг омгийн мал, хөдөөжхөн тэжээвэр амьтад алдуул, тавиул мал зэргийг тоолгод хэрхэн хамруулж бүртгэл тусгаж байгаа. Хяналт тавих, өвлжид хүндэрсэн аймаг сумдын малчтаас нийт шаардлагатай байгаа зүйлсийн судалгаа авах зэрэг ажлуудыг хяналтын тоолгын баг хийж хэрэгжүүлнэ. Өнөөдөр 12 сарын 8-ны өдөр байна. Хяналтын тоолго маань 1-р өдөр ажиллаж байна. Хяналтын тоолгоор яг явсны үр дүн гэвэл бас малыг дуучт маань үнэн зөв тоолж гэнэ үү. За мал тоолгын эдрэстэр маань ирээд бас малчтын малыг нэг өрчнүүдээр тоолоод бас хэр боттой энэ зөв тоолж малаа боттойгоор өгч байгааг бас бид нэр бас газар дээр нь хяналт шалгалтыг явж байна. Мал тоолго маань 19 сарын 7-оос 17-ны хооронд явагдана. 18-наас эхлээд бас тоолсон мал тоолгын маягтай бас мал тоолгын цахим систем шивэх ажил маань 25 гэж шивж дуусгаад 25-наас бол мал тоолгын дүн ерөнхийдөө улс орон даяар дүн гарах ёстой. За Улаангом сумын 1-р огийн хувьд болохоор өнгөрсөн жил 17 оны жилээцээр 15,000 орчим мал тоологдсон байгаа. Тэгээд 18 оны
жилэтсийн мал тоолго өчигдрөөс хойш эхлээд тавьж байна. Өнөөдөр 2 дахь өдөртөө тооллогдоод одоо өнөөдөр гэдрэг усны алах төрөн чиглэлийн айлуудаар гараад явж байна. Хүчний малч өрхтэй. Нэгдүгээр агийн хувьд болохоор малчин мал бөхөөрөх юмхэд бол 200 өрхтэй. Хөдөө 60-аад малч өрхтэй. Малын тооны маягтанд бол олон төрлийн өөрчлөлт орсон байгаа. Малч өрхтөр бол малчны регистрийн дугаар одоо эрүүл мэндийн даатгал төлдөг, нийгмийн даатгал төлдөг гэдэг олон төрлийн асуулгууд нэмэгдсэн байгаа. Худаг хашааны тооллогоос нэмэгдсэн байгаа. Тэр бүх өөрчлөлт гарсан зүйлүүд бол малчтаа тайлбарлаад хэлээд асуулга бүр нь аваад явж байгаа. За би бол 1996 оноос эхэлж хөдөө орсон хүн би. Одоо 18-9 жил хөдөө явж байна. Удаан дунд нь үйлдвэр тракторч байсан хүн би. Аав ээж онклын гэдэг мал үлдсэн энийг маллал энийг өсгөл явж байгаа хүн би. Нэгдүгээр чинь 4 төрөл төр мал өсгөж байгаа нэгэн морин 67 ямаа 55 хонь 38 өхөртэй. Тэгэл одоо ингээд явж байгаа да. Ингээд амтрав. Тэжлээ висний хувьд бол нэг 10 портрет авсан. Сайхан үйлжиж байна уу? Энэ ажил тарга сайхан тавтаахан байна одоогийн байдлаар. Би нэг 200 гаруй тонны мал тоологж байгаа болоо та бодголдуухан адуулдуухан тий. Энэ ажлын мал тоолгын хувьд бас нэлээд өргөн бүрэлдэхүүнтэй ач холбогдлоо гэсэн тооллого явуулж байгаа юм байна гэж үзэж байна. Ирээсээ энэ чинь одоо жилийн жилд 90 дөмн бол нэг л 3-4 хүний бүрэлдэхүүнтэй ирээл амар шахуу малыг тоолоод явдаг байсан. Одоогоор бол ирээсээ малыг авцраад одоо ярмарк толгой дараална. Сая тоолоод аргаж байна. Энийг одоо үр ашгаа өгсөн сайн тооллогуулж байна л гэж бодож байна вэ. Тий. Ер нь үнэн зөвөр нь одоо мал айл малтаа байна уу, малгүй байна уу, үнэн зөвөрөө тоогоо өгж байна уу, үгүй юу гэдгийг ер нь батгаажуулсан сайн тоолж байна л гэж бодож байна. Тий. Өнгөрсөн 2017 оны жилэтсийн мал тооллогоор Монгол улсын хэмжээнд нийт 66.2 сая толгой мал тоолуулжээ. Сүүлийн 10 жилийн мал тооллогын нэгдсэн дүнгээс харахад малын тооллого 2010 оноос хойш тогтмол өссөн байна. Тухайлбал 2010 онд 32.7 сая мал тоологдсон бол 2012 онд 40.9 сая, 2014 онд 51.9 сая, 2016 онд 61.5 сая болж 2 жил тутамд 10 саяар нэмэгдсэн байна. Малын тоо энэ жилд 5 орчим саяар өссөн дундаж үзүүлэлтээр тооцох юм бол энэ жил улсын хэмжээнд 70 орчим сая мал тоологдох магадлалтай байна. Дараагийн мэдээ. Аймгийн гэр бүл хөгжлийн залуучдын хөгжлийн газраас жилбэр зохион байгуулдаг өсвөрийн шатарчдын содгоргүй тэмцээнийг энэ сарын 15-16-ны өдрүүдэд зохион байгуулах гэж байна. Тэмцээнд оролцох хүүхдүүдийг 14-ний өдөр бүртгэх юм байна. Монголын хүүхэд багчуудын дунд шатрын спортыг судалчлан дэлгэрүүлэх, оюун ухаан, оюун билгийг нээн хөгжүүлэх, ирээдүйн майструудыг бэлтгэхэд энэхүү тэмцээний зорилго оршно. Цодорхүү тэмцээн 2018 оны 12 дугаар сарын 15-16-нд Увс аймгийн ерөнхий боловсролын 2 дугаар цогцлбор сургуулийн спорт зааланд болох бөгөөд тэмцээнд оролцох хүүхдүүдийг 2018 оны 12 дугаар сарын 14-ний 8 цагаас 17 цагийн хооронд бүртгэх юм а. Эцгэх асар хамгаалагчид нь оролцох хүүхдүүдийн төрсний гэрчлэлгээ сургууль цэцэрлэгийн албан мэдүүлгийн хамт авчирч бүртгүүлэх юм. Сургууль цэцэрлэгийн шатрын тэмцээнд насны ангилалт бус бүрт цэцэрлэг үрээс 2, дунд ангиас 2, ахлах ангиас 3, цогцлбор сургуулиас 4 хүртэлх хүүхдийг тэмцээнд оролцуулна. Тэмцээнд оролцох насны ангиллын тухайд 5 хүртэлх насны охид хүүгүүд 2014 оны 1-р сарын 1-ээс хойш төрсэн байх. 7 хүртэлх насны охид хүүгүүд 2012 оноос 2013 онд төрсэн. 9 хүртэлх насны охид хүүгүүд 2010-аас 2011 онд төрсэн. 11 хүртэлх насны охид 2008-аас 2009 онд төрсэн. Мөн 11 хүртэлх насны хүүгүүд 2008-аас 2009 онд төрсэн байх шаардлагатай юм а. За Монголын хүүхэд багчуудын дунд шатрын спортыг сурчлан дэлгэрүүлэх зорилгоор одоо цодорхүү тэмцээний жилбэр уламжлуулгын зохион байгуулдаг байгаа. За энэ жилийн хувьд бол 12 дугаар сарын 15-16-нд болохоор бас тов гарсан байгаа. За энэхүү тэмцээнд холбоотойгоос одоо оролцох хүүхдүүдээс мэдээлэл өгье гэж бодлоо. За тэмцээний бүртгэл бол 12 дугаар сарын 14-ний 8-аас 17 цагийн хооронд одоо оролцох хүүхдүүд төрсний гэрчлэгээ, сургууль цэцэрлэгийн албан мэдүүлгийн хамт авчирч бүртгүүлнэ. За насны ангиллаас тус бүрд 1-р ойр 1, 2-р ойр 2, 3-р ойр 3-ыг шалгаруулад
За улсын тэмцээнд оролцохоос эрхийг нь олох юм байгаамаа. За энэхүү тэмцээнийг маань одоо манай байгууллагаас гадна за хамтран зохион байгуулагчаар аймгийн шатрын холбоо мөн одоо baby shop одоо хүүхдийн дэлгүүр бол энэхүү одоо тэмцээний ерөнхий зохион байгуулагчаар ажилладаг байгаа. За энэ ташрамд бол хамтарч одоо ажилладаг байгууллагуудаас баярлсан талархснаас илэрхийлмээр байна. За энэ тэмцээнд одоо оролцоод шалгарсан хүүхдүүд маань одоо улсын уралдаан буюу одоо Улаанбаатар хотын одоо хүүхдийн орон зохион байгуулагдах тэмцээнд оролцох эрхтэй болно. Энэхүү тэмцээн маань 1-р сарын 23, 24, 25-ны өдрүүдэд бас болохоор товлогдсон байгаа. Тоглолт Швейцар системээр явагдах бөгөөд оролцсон хүүхдүүдийн тооноос хамаарч өргөгийг шийдвэрлэлээ. Тэргүй морь эзэлсэн 8 хүүхэд Улаанбаатар хотод болох улсын уралдаанд оролцох эрхтэй болох юм. Сумдаас тэмцээнд оролцох хүүхдүүдийн улаангомд ирж буцах унааны зардал, шалгарсан хүүхдүүдийн улсад оролцох зардлыг тухайн сум орон нутаг, сургууль цэцэрлэг, эцэг эхчүүд хариуцах юм а. Боловсролын үнэлгээний төв эх оноос эсэлтийн ерөнхий шалгалтын дүнгээ шууд мэдэх боломжтой шилэн технологиг нэвтрүүлэхээр болсон байна. Ингэснээр 21 аймгийн 9 дүүргийн нисгчдэд шалгалт өгсөн даруйдаа дүнгээ мэдэх боломж бүрдэх юм байна. Уг технологиг тусламжтайгаар 1 тэрбум төгрөг иргэдийн халааснаас хэмнэх тооцоо бий гэдгийг боловсролын үнэлгээний төвийн захирал Ган Эрдэнэ хэлсэн. Энэхүү технологиг нэвтрүүлэх төсөлтийг өнгөрсөн жил Орхон Ховд аймагт амжилттай туршиж үр дүн нь маш сайн гарсан байна. Өмнө нь шалгалтын материалыг бүх аймгаас таталт хийгээд засахад 14 хоног зарцуулдаг байжээ. Энэ хугацаанд хөдөө орон нутгийн хүүхдүүд дүнгээ хүлээх зэрэг олон хүндрэл бэрхшээлийг дагуулдаг байсан байна. Жилд 10,000 орчим сурагч сумын төвөөс аймгийн төвд ирж шалгалт өгдөг юм. Шалгалтаа өгчгээд буцаад сум руугаа яваад 14 хоногийн дараа дахин аймгийн төв орох шаардлагатай болдог байсан. Тиймээс хамгийн гол нь шалгуулагчийн чирэгдлийг багасгах, шударга зарчмыг тогтооход илүү түлхэж болох арга гэдгийг салбарынх нь онцлон хэлж байна. Эслийн ерхий шалгалтыг 5 өдөр 10 хичээлээр зохион байгуулах юм байна. Шалгалтын дүн засдаг технологийн машиныг Америк нэгдсэн улсад үйлдвэрлэсэн бол програм хангамжийг Монгол залуус хийжээ. Дэлхийд энэ ховорцсон цоохор ирвэс бол Төв Азийн өндөр улсын бэлэг тэмдэг юм. Магчийн амьтад дотор Мюнхен буюу Муурын овогт багтдаг нууцлаг амьдралтай ирвэсийг судлахад маш бэрх энэ тухайгаас судлаачид тэмдэглэлдээ онцлсан байдаг. Хүний нүдэнд өртөөд байдаггүй маш ховор үзэгддэг цоохор ирвэс Ховд аймгийн Уйн сумын байшинтын нуруунд байгаль хамгаалагчдын суурилсан камерт анхудаа өртсөн байна. Иймд судлаачид 3 камер нэмж байршуулж амьдрах орчныг нь тандахаар болсон байна. Цоохор ирвэс нь дэлхийн хэмжээнд Памир, Гималай, Таншан, Хар хором, Алтай, Соён зэрэг төв болон Дундад Азийн өндөр уулын системийг дамнан оршдог Орос, Казахстан, Кыргызстан, Тажикстан, Узбекистан, Афганистан, Пакистан, Монгол, Хятад, Бутан, Балав, Энтхэг гэсэн 12 оронд 2 сая км квадрат талбайд тархан амьдарч байна. Энэ талбайны хэмжээ нь Хятадын газар нутгийн 60% тэнцдэг байна. Нэг талаас харуул үүдэн их нутаг эзлэж байгаа мэт боловч уг амьт нь тоо толгойн хувьд цөөх юм а. Одоогоор дэлхий дээр ердөө 4,080-аас 6,590 орчим цоохор ирвэс амьдарч байгаа гэсэн судалгаа байгаа юм а. Хөтөлбөр нийгмийн зөвшлийн 3 талын хэлэлцээрээр хөтөлбөрийн хөслийн доод хэмжээг 320 мянган төгрөг болгоно өсгөх шийдвэрийг өнгөрсөн 8 дугаар сард гаргасан. Энэхүү шийдвэрийг эх оны 1-р сарын 1-ээс дагаж мөрдөх юм байна. Мөн 3 талын хэлэлцээрээр 2020 оноос эхлэн хөтөлбөрийн хөслийн доод хэмжээг дахин нэмж 420 мянган төгрөг болгохоор тохиролцсон байна. Хуульд хөтөлбөрийн хөслийн доод хэмжээг 2 жил тутамд шинжилэн тогтоохоор заасан байдаг. Хамгийн сүүлд 2017 оны 1-р сарын 1-ээс хөтөлбөрийн хөслийн доод хэмжээг 240 мянган төгрөг болгосон бөгөөд энэхүү эх оны эхний өдрөөс уг хэмжээг 320 мянган төгрөг болгохоор тогтоосон байна. Ингэснээр ажил эрхлэгч иргэн хамгийн багадаа 1904.7 өдрийн 15.2 мянган төгрөгөөр цалинжих юм а. Хөтөлбөрийн хөслийн доод хэмжээний өөрчлөлт 2008 оны 1-р сарын 1-ээс 108 мянган төгрөг, 2011 оны 4-р сарын 5-наас 140,400 төгрөг, 2013 оны 9-р сарын 1-ээс 192 мянган төгрөг, 2017 оны 1-р сарын 1-ээс 240 мянган төгрөг, 2019 оны 1-р сарын 1-ээс 320 мянган төгрөг болохоор болсон байна. Сүүлийн 40 жилийн судалгаанаас харахад Монгол орны агаарын жилийн дундаж температур 2.1 хэмээр нэмэгджээ. Сүүлийн 100 жилийн хугацаанд дэлхийн дундаж температур 1.74 хэмээр нэмэгдсэн байна. Энэ нь дэлхийн уур амьсгалын нөөцлөлд манай оронд илүү хурдтай явагдаж аюул руу дөхөж буй нотлохоо юм а. Энэ бол бодит аюул дээрээс нь хурд үндэсний тархалд харилцсан адилгүй болсон байна. Зарим газар олон жилийн дундаж хэмжээнд ойр хэсэгт нь үүнээс бага хурд үндэс орсон байна. Энэ нь дэлхийн дулаалаас болж уур амьсгалын хэмнэл алдагдаж байна гэсэн үг хэмээн байгаль орчин аюул зүйлсийн ойн бодлого зохицуултын газрын дарга
хоёрын санаа ярьсан байна. Сүүлийн жилүүдэд зүүн бага орсон бороо намар их хэмжээгээр цутгсан нь дэлхийн дулаалтай холбоотой юм. Өвлэн үйлрэлтэж засвархаа байлаа. Энэ оны 11-р сарын байдлаар нутгийн 85% өөр амьсгалын дунджаас харьцангуй бага хур тундас орсон байна. Тиймээс сэлэнг, орхон, хэрлэн, хөвсглийн томоохон гол мөрнүүд гүйцэд хөлдөөгөө зармигдэж байна. 30-40 жилийн өмнө Монголд жилдээ 30 орчим байсан байгалийн гамшигт үзэгдэл буюу ган зуд, шороо болон цасан шуурга, аадар борооны давтамж сүүлийн жилүүдэд 2 дахин өсжээ. Өнөөдрийн байдлаар Монгол улсын хэмжээд 1.7 сая га ой төмөрт нэрвэгдсэн байна. Ойжуултын асуудлыг бүс нутгаар нь авч хэрэгжүүлж байгаа боловч хортон шавж хууль бус мод бэлтгэхтэй холбоотойгоор ой нойц багассаар байна. Дэлхийн жишээ Монгол банк болох Алсын хараатай Голомт банк нь Д банкаар сэтгүүлээс Bank of the Year 2018 шагналыг 6 дахь жилдээ гард навсан байна. Голомт банк нь цаг ямагт олон улсын тэргүүлэх туршлагыг нэвтрүүлсээр ирсэн бөгөөд харилцагч төвтэй банк стратегийн хүрээнд банкны менежмент бүтэц үйл ажиллагаандаа 2016 оноос хойш 60 гаруй томоохон төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлжээ. Төслийн үр дүнд үйлчлэгээний үр ашиг 27%-аар, ажлагчдын сэтгэл ханамжж, ажлын бүтээмж 30%-аар өсөж, харилцагчдад хүрэх банкны үйлчлэгээ өлөө хүртээмжтэй хэлбэр болсон байна. Голомт банкны зах зээлд тэргүүлэгч үндэсний хоримтлал зэс, ган, кредит картууд, social pay зэрэг технологийн дэвшил бүхий шинэлэг бүтээгдэхүүн үйлчлэгээний хүртээмж амжилтыг үнэлэн энэхүү нэр хүндтэй шагналыг олгосон байна. Дараагийн мэдээ. Улс аймгийн ерөнхий боловсролын улсын тэргүүний лаборатори 1-р цогцлбор сургуулийн физик газар зүйн зах харгын 1-ээс 17 дахь жилдээ физик газар зүйн өдрийг зохион байгууллаа. Энэхүү өдрийн зорилго нь физикийн боловсролыг олон нийтэд сурталчлах, сурагчдын техник сэтгэлгээг хөгжүүлэх, лабораторийн багш хэрэгслийг таниулахад оршиж байгаа юм а. Физик газар зүйн өдрийн хүрээнд сурагчдын дунд түргэн бодолтын тэмцээн, ичнэ олимпиад, таны мэдхүйн тэмцээн, хөгжилтэй тэмцээнүүдийг зохион байгууллаа. Энэ удаагийн физик газар зүйн өдрийг физик газар зүйн зах харгын нэгдэл, тус сургуулийн 12-ийн Б ангийн хамт олонтой хамтран зохион байгууллаа. Лаборатори сургууль учраас физикийн туршил судалгаа явуулах багаж тоног төхөөрөмжүүдийг дэлгэн харуулсан сонирхолтой байлаа. За манай физик газар зүйн нэг өдрийн үйл ажиллагаа бол 17 дахь жилдээс амжилттай зохион байгуулагдаж явж байна. За энэ удаагийн үйл ажиллагаанд манай физик газар зүйн зах харгын нэгдлийн багш нар 12-ийн Б ангийн сурагчдаа, төгс ангийн сурагчдаа нийлээд ингээд энэ үйл ажиллагааг зохион байгуулж байна. За энэ үйл ажиллагааны гол зорилго бол сурагчдын нийгмийн эдгээс сэргээж, за мөн физикийн мэрэгжлийг сурчдах, инженерийн мэрэгжлийг сурчдах зорилготой байгаа юм л да. За энэ өдрийн үйл ажиллагаанд ганцхан үйл явдал маш олон үйл явдлыг бас зохион явуулж байгаа. Ичнэ олимпиад, за тэргэн бодлын тэмцээн, за мөн физикийн лабораторийн байгаа багшнуудыг гаргаж ирээд хүүхдүүдэд сонирхуулж туршилтын үзүүлээ тийм үү? Ингэж явуулж байгаа. За мөн 12 дахь анги сурагчдын дунд хөгжлийн тэмцээний үйл ажиллагаас үдээс хойш мөн бага дундын залгамж шулбарыг сэргээх үднээс 5 дахь ангийн эцэгчүүдийн сурагчдын дунд бол алтан онх тэмцээнийг бас зохион байгуулж явуулж байна. Гэх мэт маш олон үйл ажиллагааг нэг өдөр ингээд бас зохион байгуулж явуулж байна. За манай физик газар зүйн багш нар сурагчид бол улсын чанартай мөн аймаг улсын чанартай олимпиад амжилттай сайн оролцдог. За сүүлийн жишээ дутахад бол сая Ховд аймагт болсон баруун бисийн олимпиаданд бол олимпиаднаас маш олон алтан медаль, мөнгөн медаль авсан. За би багш өөрөө бол алтан медаль авч улсын олимпиаданд оролцох хэрэгээр шагнагдсан. Мөн 12 дахь ангийн сурагч ноён бас тэрвэж улсын олимпиаданд оролцох хэрэгээр бас шагнагдсан. За гэх мэт чинь олон медалууд бас авсан байгаа. За мөн удахгүй ингээд онлайн олимпиад болно. Тэгээд цаашаа 2 дахь сургуулийн нэрэмжит, тэгээд аймгийн гээд маш олон шатлалтай олимпиад бас удахгүй явагдана. Энэ сургууль дээр 3 өдөр хамтран ажиллалаа. Физик газар зүйн өдрийг бэлдэлсэн. Өнөөдөр нээлтийн үйл ажиллагаанд оролцсон явж байна. За энэ 1-р жилийн сургуулийнхаа багш нартай туршлага солилцож, туршлага судалж, за хөтөлбөр төлөвлөгөөтэй танилцсан, лаборатори ажлуудтай танилцлаа. За олон шинэлэг санааг сурч авсан. Шинэлэг санаануудаа очиж сургууль дээр хэрэгжүүлнэ. За ингээд энэ үйл ажиллагаа бол ерөнхийдөө хүүхдүүдийн оролцоо, багш хүүхдийн хамтын үйл ажиллагаа оролцсон сайхан өгөөжтэй зүйл болж энэ физикийн хичээлийг сурталчилсан, физикийн боловсролыг олон түгээсэн. За лаборатори сургууль гэдэг нь болохоор арай өөр багш тоног төхөөрөмж ихтэй янз бүрийн олон багшин дээр ажиллалаа. Тэрийгэ бус хүүхдүүдэд тайлбарлаж өгсөн. Физикийн боловсролыг хөгжүүлсэн сайхан өдөр болж байна. Уурын хөдөлгөөрөө багасаа. Уурын хөдөлгөөрийг багасаа болох нөгөө галт тэрэгний дугуй шүү. Галт тэрэгний дугуйны хөдөлгөөр, галт тэрэгний нөгөө нүүрсцүүлээд гал өрдөд байдаг учраас болохоор нүүрсцүүлсээр маш их халуун агаар хөрвөлдөгдөд. Тэгээд
Одоо эндээс үзүүлэх юм бол одоо эндээс хий очоод гээ дугуйгаа ингэж эргүүлж өгөх юм төрөж голцоо нөгөө галт тэргэнд байдаг. Галт тэргийн дугуйнд ийм багж байна. Энд болохоор моорж зааны үед нэг мэдээ дамжуулдаг байсан. Одоо моорзоо тэгээд энэ багж болохоор энийг эргүүлээд яшаас энэ утсанд үйлдэлтэйгөөд тэрнээсээ цахилгаан үсээд энэтэй цахилгаан хуримтлуулдаг тийм багаж байгаа. Олон багаж байгаа. Нэгдүгээр хөтөлбөр сургуулийн багш сурагчид физик газар зүүн хичээлээр аймаг улс бүсийн олимпиадад өндөр амжилт үзүүлдэг байна. Физикийн боловсрол нь хүний өдөр тутмын амьдралд ашиглагддаг юм байна. Дараагийн мэдээ. Улаан политехник коллежээс барилгын салбарын түншлэл уулзалт зөвлөгөөнийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын танхимд зохион байгууллаа. Зөвлөгөөнд аймгийн засаг даргын тамгын газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хэлтсийн мэргэжилтнүүд болно. Газрын харилцаа барилга хот байгуулалтын газрын удирдлагууд Улаан политехник коллежийн барилгын салбарын багш нар болон барилгын компаниудын төлөөлөл оролцож барилгын салбарын өнөөгийн байдлаар тулгамдсан асуудлын талаар санал бодлоо хэлэлцсэн юм а. Улс орны тэргүүлэх салбарын нэг бол барилгын салбар юм. Барилгын салбарын хөгжлийг дагаад улс орны бүтээн байгуулалтын үйлдвэржилтийн хөгжил өндөр түвшинд хүрдэг учиртай. Монгол улсын барилгын салбар 1990 оноос эхлэн хөндлөлтөнд орж улмаар 2000 он орсноор дахин сэргсэн байдаг. Харин одоогийн байдлаар барилгын салбар өсрөнгөө хөгжсөн гэхэд болно. Барилгын салбарын хөгжил нь чадварлаг боловсон хүчнээс шууд хамааралтай мөн салбарын бодлого тодорхой байх ёстой. Улаан политехник коллеж 1971 оноос хойш барилгын салбарын мэргэжилтэн бэлтгэж хөтөлбөрийн зах зээлд нийлүүлж байна. Иймд тус сургуулиас барилгын салбарынхны дунд түншлэл уулзсан зөвлөгөөнийг зохион байгууллаа. Энэхүү арга хэмжээ маань мэргэжлийн боловсролын хуулинд заагдсны дагуу хөтөлбөрийн зах зээл дээр мэргэжилтэй боловсон хүчнийг бэлтгэхэд тал талуудын хоорондын түншлэлийн асуудал хамгийн чухал байдаг гэсэн энэ зарчим дээр үндэслэсэн байдлаар зохион байгуулагдаж байна. Өөрөөр хэлбэл хуучин мэргэжилтийг бэлтгэхдээ улсаас тавигдсан стандарт хөтөлбөр сургалтын төлөвлөгөөний дагуу хатуу ийм хөтөлбөрөөр мэргэжилтийг бэлтгэдэг байсан бол өнөөдөр хөтөлбөрийн зах зээл дээр энэ аж ахуйн нэгжүүд маань ямар эрэлт хэрэгцээ бүхий ямар чадамжийг эзэмшсэн мэргэжилтэнд шаардлагатай байгаа юм бэ гэсэн энэ хүрээнд нь бид нар хоорондоо хэлэлцэн ярилцаж эрхчил ямар ангиудад эсэлт авах шаардлагатай вэ мөн эдгээр эсэж байгаа хүүхдүүдийг маань сургах явцдаа ямар хөтөлбөр, ямар стандартын дагуу сургах уу, ямар чадамжийг эзэмшүүлэх үү, аж ахуйн нэгжүүдтэйгээ хичээл сургалтын дадлагыг хэрхэн яаж зохион байгуулж илүү үр дүнтэй чанартай болгох вэ гэсэн энэ хүрээнд уулзалт зөвлөгөөнийг зохион байгуулж байна. Өнөөдрийн төвшөнд 2 чиглэлээр мэргэжилтийг бэлтгэдэг. Нэг нь олтоо зэрэг 9 дугаар анги төгсөөд ирсэн хүүхдүүдийг 2.5 жил сургадаг мэргэжлийн боловсролуулах салбартаа мэргэжлүүдийг бэлтгэж ажилчин хүүхдүүдийг бэлтгэж гаргадаг бол техникчин анги гэж байдаг. Энд 1.5 жил сургаад дипломын дээд боловсролыг эзэмшүүлж гаргадаг. Эдгээр төгсөгчид маань барилгын салбар дээр гарч даамал, мастрын хэмжээний ажлыг гүйцэтгэх юм мэргэжилтнүүдийг бэлтгэж байгаа. Энэ хүрээнд барилгын техникч, цахилгааны техникч, сантехникийн техникч гэх мэтлэн мэргэжлүүдээр бэлтгэдэг. Харин мэргэжлийн боловсролуулах сургалтаараа 2.5 жилийн хугацаанд сургахдаа бид нар барилгын цахилгаан, мужаан, гагнуур, сантехник, бетон арматур, засал чимэглэл, өрөг өгсөрөгч гэх мэтлэн ер нь л барилгын салбарт шаардлагатай бүхий л мэргэжилтнүүдийг тасралтгүй бэлтгэж төгсөж байгаа. За 90-ад оноос хойш улс орны эдийн зах зээлийн нийгэм шилжснээс барилгын салбарын хөгжил бол харьцангуй зогсон байдалд орсон. 2001 оноос бол улс орны эдийн засаг сэргэж барилгын салбарын хөрөнгө оруулалт нэмэгдснээр барилгын салбарын хөгжил, техник технологийн дэвшил бол ихээхэн өөрчлөлт гарч нэмэгдсэн байгаа. За энэ чиглэлээр барилгын салбарын хөгжил, барилгын чанар, талбайн хөдөлмөрийн аюулгүй байдал бол одоо тухайн барилгын компани мэргэжилтэй ажилчин, мэргэжилтэй ажилтныг бэлтгэж байгаа одоо сургалтын байгууллага тухайн ажилтны хөдөлмөрийн ур чадвараас бол ихээхэн шалтгаалдаг байгаа. За энэ асуудалд Улаан политехник коллеж бол онцгой анхаарал тавьж аймгийн засаг даргын тамгын газар
манай байгууллагатай хамтран улс зөвлөгөө явуулж байгаа нь ихээхэн ач холбогдолтой юм. Энэ улс зөвлөгөөнд одоо өөрөөсдийнхөө тулгымцсан асуудлыг ярьж тэдгийг шийдвэрлэх арга зам гарцуудыг ярилцаж ингэснээрээ барилгын салбарын хөгжил, аймгийн барилгын салбарын хөгжил, хөдөлмөрийн аюулгүй байдал, сургалтын чанар бол дээшлсэн. Төрийн байгууллага, сургалтын байгууллага, одоо хувийн барилгын компаниудын хоорондын харилцаа сайжирч, хариуцлага дээшлсэн ийм агц гарсан ажил болно гэж үзэж байна. Барилгын салбарын хөгжлийг данганц барилгын компаниудын барьж байгаа барилгуудаар дүгнэж болохгүй. Тиймээс барилгын салбарын уялдаа холбоог сайжруулах шаардлагатай байгааг талууд онцолж байсан юм а. Улаангон политехник коллежийн хувьд түнш байгууллагуудынхаа эрэлт хэрэгцээнд нийцүүлэн боловсон хүчний бэлтгэхэд анхааран ажиллаж байна. Дараагийн мэдээ. Өвс аймгийн Наранбулаг сумын засаг даргын ивэлдор анхудаага Наранбулаг сумын харьяат чөлөөтвөхийн Аз ТV-ийн аварга олон улсын хэмжээний мастер Монгол улсын насан туршидын 5 удаагийн аварга улсын заан Санжавын Сүхбаатар агсны нэрэмжит чөлөөтвөхийн өсвөр үеийн баруун бүсийн аварга шалгаруулах тэмцээн 12 дугаар сарын 7-оос 9-ний өдрүүдэд Наранбулаг суманд зохион байгуулагдлаа. Олон арван эрдэмтэн мэргэд алдартнуудыг төрөн гаргасан Наранбулаг сум спортын бүсийн болон аймгийн томоохон тэмцээн уралдаануудыг жил бүр зохион байгуулдаг. Өнгөрсөн амралтын өдөр Наранбулаг сумын засаг даргын ивэлдор Наранбулаг сумын харьяат чөлөөтвөхийн Аз ТV-ийн аварга олон улсын хэмжээний мастер интернэшнл тэмцээний 4 удаагийн аварга ах トゥ армиудын 3 удаагийн аварга Монгол улсын насан туршидын 5 удаагийн аварга улсын заан Санжавын Сүхбаатар агсны нэрэмжит чөлөөтвөхийн өсвөр үеийн баруун бүсийн аварга шалгаруулах тэмцээн Наранбулаг суманд зохион байгуулагдлаа. Энэхүү тэмцээнийг Наранбулаг сумын засаг даргын тамгын газрыг бүх хилтэс агентлаг Монгол улсын заан Сүхбаатарын дүү Батсүх нар хамтран санаачлан зохион байгуулсан юм а. За тэгэхээр бид бүхэн бас энэ жил тусмаас төрön гарсан Монгол улсын заан чөлөөтвөхийн спорт олон улсын хэмжээний мастер Сүхбаатар агсны нэрэмжит баруун аймагуудын чөлөөтвөхийн өсвөрийн авраг шалгаруулах тэмцээнийг анх удаа зохион байгуулж байгаамаа. Тухайн тэмцээн манай аймгийн хэмжээнд анхдагч болж аймгийн тэмцээнийг анх сум зохион байгуулж байгаа нэдэд онцлог гэж бид бүхэн үзэж байгаа. Өнөөдрийн тэмцээнд 3 аймгийн 19 сумын 267 тамирчин оролцож байгаа. Тэр тамирчдын дотор 20 гаруй улсын аваргын, Азийн аваргын медальтай тамирчтай байгаа. Тэмцээнд бас нэлээд ач холбогддог. Тэмцээн бол өрсөлдөөнтэй маш сайхан болж байна. Улс аймгийн Наранбулаг суманд баруун таван аймгийн бүсгийн аварга шалгаруулах өсвөрийн чөлөөтвөхийн тэмцээнийг суманда зохион байгуулж явуулж байна. Тэгээд тэмцээний эхний өдөр маань амжилттай явагдаж байна. Тэмцээнд Ховд аймаг, Завхан аймаг, улс аймгийн 19 баг, нийт 19 багийн 280 гаруй тамирчид өрсөлдөж байна. Тэмцээн байна өсвөрийн чөлөөтвөхийн улсын аварга шалгаруулах тэмцээнээс медаль авсан 20 гаруй тамирчид оролцсон барилдаж байна. Маш их чанартай юм том тэмцээн болж байна. Тэгээд энэхүү тэмцээнийг бол би манай Аз ТV-ийн аварга Сүхбаатар зааны нэрэмжит болгож тэмцээн явуулж байгаа засаг даргын намын засаг даргад санал тавьсан. Засаг дарга маань саналыг хүлээж аваад тэгээ бүх алуун газар бүх агентлагууд Наранбулаг сумын бүх ард түмэн аав ээж ах トゥ хань нөхд шавндрын маань аав ээж бүгд дэмжиж туслаж нийт наранбулагчдын хүч хөдөлмөрөөр энэхүү тэмцээнийг зохион байгуулж чадлаа. Эрэгтэй 11 жин, эмэгтэй 7 жин, нийт 18 жин жингийн барилдаа явагдаж байгаа. Тэмцээн маш их өргөн цар хүрээ хамарсан олон хүүхдүүд дасгалжуулагч багш нар ирсэн сайхан тэмцээн болж байна. Баяртай сэтгэл өндөр. Энэ тэмцээний онцлог нь одоо хөдөө орон нутагт анх удаага ийм том хэмжээний баруун таван аймгийн хамарсан ийм тэмцээн болж байгаагаар нэг онцлогтой. Тэгээ энэ тэмцээнийг зохион байгуулахад хамтран одоо ажилласан, санаачилсан одоо сэтгэл сайхан тийм нутгийн он олон нутгийн одоо ах トゥ нэртэй одоо юуны өмнө баяр талархсанаа гэдэг хэлжтэй байна. Манай ах маань бүхнийхээ гарааг анх энэ их спорт болох чөлөөтвөхөөр хийсэн байдаг. Тэгээд хамгийн улс аймгийн хүүхэд багчуудаас хамгийн анхны алтан медалыг улс аймагт авчирсан байдаг миний ах. Тэгээд тэрнээс үргэлжлээд зүгээр өөр одоо медалууд авчлээсэн баг. Анхны алтан медалыг улс аймгийн хүүхдүүдээс ах маань авчирсан байдаг. Пионер сурагчдын 4-р спартакиад гэдэг спартакиадаас
анхны алтан медалийг авч ирсэн байдаг. Тэгээд тэр сайхан болгон сүлтэй байсан мах маань тэгээд тэрний үргэлжлээд одоо сайхан олимпик дэдхийн алдарсан гавьяатнууд төрсөн гэж ингэж ойлгож тэргээр бас бахархаж явдаг. Үргэлжлээд одоо энэ тэмцээнээс маш олон алдарсан гавьяатнууд төрөн гарах байхаа гэж ингэж найж бодож байгаа. Монгол Улсын зан Сүхбаатар нь 1976 онд анх чөлөөтөхийн 70 кг хэмжээнд оролцож анхны алтан медаль авч ирж спортын гараагаа эхэлсэн байдаг. 1987 онд 5 давж улсын начин 1990 онд 750 жилийн ойн дан шиг наадамд 7 давж улсын зан цол хүртэж байсан юм. Мөн пионер сурагчдын чөлөөтөхийн 4-р спортоос анхны алтан медалийг Өс аймагт авч ирсэн байдаг. Сум орон нутгийнхаа нэрийг төв дэлхийд дуусгаж байсан Наранбулаг сумын алдартнуудын нэг юм. Хүүхнийхээ хувьд ч цайлган спортын төлөө өөрийгөө болон шавнараа нэлээдгүй амжилтанд хүргэж Улс нутгийн төдөөгийн Монголын шилдэг тамирчдын нэг байсныг Наранбулаг сумын зөн олон бахархан энхүү Сүхбаатар агсны нэрэмжит тэмцээнийг суманда зохион байгуулж байна. Наранбулаг сумаас чөлөөтөхийн олон улсын хэмжээний мастер улсын зан Сүхбаатараас гадна Монгол улсын хөтөлбөрийн баатар ардын багш гавьяат тамирчин улсын аварга Балжинэм, улсын начин Бата тэргүүтэй олон спортын шилдэгүүд төрөн гарсан байдаг. Өнөөдөр Наранбулаг сумын суманд зохион байгуулагдаж байгаа баруун бүсийн төсвөрийн чөлөөтөхийн улсын аварга тэмцээн бол одоо бас ачаалал унтаа цагуяа болсон ийм тэмцээн гэж бид хэлж байгаа. Өнөөдөр манай Монгол улсын зан Сүхбаатар маань бас одоо Өс аймагт төдийгүй Монгол улстай дэлхийд ижилгүй сайхан тамирчин байсан. За мөн одоо хүүхнийхээ хувьд бол бас бүдүүхэнтэйгээ маш их сэтгэлийн одоо цагаанаар харилцдаг, цагаан сэтгэлтэй ийм одоо сайхан эрхэн байсан юм аа. Манай заан бол одоо Монгол улсын одоо зааны төдийгүй одоо Монгол эрх хүнийхээ хувьд бол одоо Наранбулаг сумынхаа энэ ард түмний бас хайлан энэ Наранбулагын ард түмний бас одоо сайхан одоо тийм түшиг болсон ийм сайхан эрхэн байсныг бас энэ удаад хэлхэн зүйтэй байхаа гэж ингэж ойлгож байна. За Монгол улсын заан маань бол чөлөөтөхөөр 1976 онд анх өсвөрийн 70 кг-ийн жинд алтан медаль авч одоо энэ чөлөөтөхөө гарааг эхэлсэн. Тэрнээс хойшоо бол одоо интернэшнл тэмцээн дэлхийн залуучуудын аварга тэгээ Монгол улсын аваргаар 5 удаа шалгарч бас одоо бид бүхнийхээ энэ Наранбулаг сумынхаа энэ Наранбулаг сумын энэ одоо олон ястнуудын нэр хүндийг бас одоо Монгол улстай төдийгүй дэлхийд Монгол улсынхаа нэр хүндийг суурьатуулж явсан одоо ийм сайхан гавьяатай ийм тамирчин байсан. Өнөөдрийн энэ тэмцээнийг ингээд үзээд сууж байхад бол манай чөлөөтөхийн тамирчид ялангуяа өсвөрийнхэн бол бас нилээд одоо гарсан сайн бэлтгэгдсэн ийм одоо байдал харагдаж байна. Тэгээд ийм учраас бид бүхэн бас одоо цаашдаа энэ тэмцээнийг ер нь одоо жил бүр зохион байгуулах ийм одоо бас бид бүхэн тийм зүйлийг тав хүнийхөө бас амлаж байна. Ягаад гэвэл одоо энэ орон нутгата чөлөөтгөгийг хөгжүүлэхэд бид бүхний бас оруулах хувь нэмэр юм аа гэж бид бүхэн хэлж байгаа. Би Өс аймгийн цогцлогын 2 дугаар сургуулиас оролцож байгаа. Би чөлөөтгөөр 2 жил хэлж байна. Өнөөдөр би 5 марилан хийж дараалал нь даралт мөхөр 5 удаа явсан. 40 кг-д аваргын алтан медаль ялсан боллоо. Тэгээ одоо ингээ юуны төрөнд тусаж дэмждэг аав ээж ах эгч таньдаг ангийнхаа найзууд бэлтгэдийнхээ ах эгч аав ээж тэгээ Батчир багштай баярлалаа хайртай шүү гэж хэлмээр байна. Би 45 кг аваргын баярлалаа. Энэ хэмжээнд намайг дасгалж зориулсан банжирчдын намайг бүгдээрээ баярлалаа. Монгол Улсын зан Сүхбаатар агсны нэрэмжит баруун бүсийн чөлөөт бүхний аварга шалгаруулах тэмцээнд ховд завхан Увс аймгийн 19 багийн 270 гаруй тамирчин, эрэгтэй 11, эмэгтэй 7 жинд 72 багц медалийн төлөө өрсөлдсөн юм а. 3 өдрөөр үргэлжилсэн баруун бүсийн чөлөөт бүхний аварга шалгаруулах эсвэрийн тэмцээнд багийн нийлбэр дүнгээр эрэгтэй жинд Батчир багш дасгалжуулагчтай Увс аймгийн ерөнхий боловсролын 2-р цогцлбор сургууль 78 оноогоор 1-р байр, буянт дасгалжуулагчтай Улаангом сумын ерөнхий боловсролын 3-р сургууль 54 оноогоор 2-р байранд, Улаанбаатар
2 дасгалжуулагчтай Ховд аймгийн Багт тамирчид 40 оноогоор 3 дугаар байр эзэлсэн бол эмэгтэй эжинд Банзарагч дасгалжуулагчтай Наранболог сумын ерөнхий боловсролын сургууль 42 оноогоор 1 дугаар байранд, Гомбижав дасгалжуулагчтай Улаангом сумын 6 дугаар сургууль 36 оноогоор 2 дугаар байр, Батцүх дасгалжуулагчтай Цагаан архын сумын ерөнхий боловсролын сургууль 22 оноогоор 3 дугаар байранд тус шалгарсан байна. Дараагийн мэдээ, аймгийн стандарт хэмжил зүйн газар чанарын менежментийн тогтолцоо шаардлага ISO 9001-ийг сорилтын болгон шалгалт тохируулгын чадхууд тавигдах шаардлага ISO 17025 олон улсын стандартын сургалтыг амралтын өдрүүдэд зохион байгууллаа. Аймгийн стандарт хэмжил зүйн хэлтээс чанарын менежментийн тогтолцоо шаардлага ISO 9001-2016, менежментийн тогтолцоонд аудит явуулах заавар ISO 19011-2016, сорилтын болон шалгалт тохируулгын лабораторийн чадварт тавигдах шаардлага ISO 17025-2016 олон улсын стандартын сургалтыг стандарт хэмжил зүйн газартай хамтран 12 дугаар сарын 8-9-ний өдрүүдэд зохион байгууллаа. Сургалтанд Увс Ховд аймгийн стандарт хэмжил зүйн хэрэглэсийн мэргэжилтэн болон төрийн болон аж ахуйн нэгж байгууллагын 70 гаруй мэргэжилтнүүд хамрагдсан юм а. ISO 9001 стандартын дэлхийн нийтэд хамгийн өргөн хэрэглэгддэг бөгөөд бүтээгдэхүүн ажил үйлчлэгээний чанарыг хэрэглэгчийн шаардлагад нийцүүлж сайжруулан удирдах удирдлагын арга зүй бөгөөд чанарын байнгын сайжруулалтын үйл явцыг хөдөлгөх түлхэр болдог. Харин ISO 17025 стандартын хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалах, хүнсний худалдаанд шудраг ажиллагааг дэмжих зорилгоор импортын шалгалтын тогтолцоог боловсруулах, хэрэгжүүлэх хүрээг тавигддаг итгэмжлэлийг бий болгох сорилт болон шалгалт тохируулгын лабораторийн чадварт тавигддаг шаардлага юм а. Манай стандарт хэмжил зүйн гэлтэс стандарт хэмжил зүйн газартай хамтраад энэ сарын 8-9-ний өдрүүдэд олон улсын стандартын сургалтуудыг зохион байгуулж байгаа. Энд бол ISO 9001 чанарын менежментийн сургалт, за мөн дотоод аудит бэлтгэх сургалт 19011, за мөн лабораторийн чадвар тавих шаардлагад 17025-2018 ийм сургалтуудыг бол хоёр газар зохион байгуулж байна. Тэгээд эндээс бол манай стандарт хэмжээний газрын сургагч багш нар Эрдэнэ баяр, Мөнхбат гэсэн юм багш нар ирээд сургалт хийж байна. Энэ сургалтанд бол манай Ус аймгийн болон Ховд аймгийн төрийн болон аж ахуйн нэгж байгууллагын нийтдээ нэг 50 гаруй хүн сургалтанд хамрагдаж энэ сургалт бол 2 өдөр ингэж явж байна. За Монгол Улсын тохируулагч агентлаг стандарт хэмжил зүйн газар Увс аймгийн стандарт хэмжил зүйн хэлтс хамтраад чанарын менежментийн тогтолцоо ISO 9001 гэдэг стандартын сургалтыг бол энэ 12 дугаар сарын 8-9-ний өдрүүдэд 2 өдрийн сургалтыг зохион байгуулж байна. За сургалтанд маань бол нийтдээ 30 гаруй оролцогчид оролцож байна. За сургалтанд Ховд аймгийн стандарт хэмжил зүйн газар, Ховд аймгийн засаг даргын тамгын газар, Ховд аймгийн үйл ажиллагаагаа явуулдаг төрийн үйлчилгээний байгууллагууд, хувийн хвшлийн байгууллагуудын төлөөлөл оролцож байгаа нь бол их сайн шалтай 13-4 хүн бол ирж оролцож байна. За ISO 9001 стандартын хувьд бол өнөөдөр дэлхийд дээр хамгийн олон хүн дагаж мөрддөг хамгийн өргөн дэлгэрсэн ийм стандарт юм аа. За тэгэхээр энэ стандартын хувьд бол олон улсын стандартаар батлагдсанаас хойш 31 дэх жилдээ 5 удаагийн нэмэлт өөрчлөлтөөр мөрдөгдөж байгаа ийм стандарт байгаа. За стандартыг бол яг өнөөдрийн байдлаар гэх юм бол Монгол улсад нийтдээ нэг 150 гаруй төрийн болон хувийн хвшлийн байгууллагууд үйл ажиллагаандаа нэвтрүүлээд үндэсний гэрчлэгээ авсан байгаа. За олон улсын түвшинд бол нэг сая 300 гаруй байгууллага, компаниуд бол олон улсын түвшний гэрчлэгийг авсан ийм дүнтэй байдаг. За 9001 стандартын гол ач холбогдол нь бол юу юм бэ гэхээр ерөөсөө альва байгууллага амжилттай ажиллая. Үйл ажиллагаагаа доктортой явуулъя гэх юм бол хамгийн түрүүнд анхаарал хандуулах юм бол юу юм бэ гэхээр өөрийнхөө хэрэглэгч, үйлчлүүлэгчийн сэтгэл ханамжийг өндөр байлгахад оршин. Энэ сургалт нь 17/25 буюу сорилтын лаборатори, шалгалт тохируулгын лабораториудад тавьж байгаа шаардлага стандарт. Тэгэхээр одоо энэ орон нутагт ажиллаж байгаа лабораториудын хувьд жишээлбэл мэрэгжлийн хяналтын газрын лаборатори энэ орон нутагт зарагдж байгаа хүнсний бүтээгдэхүүнүүдтэй сорилт шинжилгээ хийдэг лаборатори. Тэгэхээр хуулиараа бол энэ лаборатори заавал итгэмжлэгдэх ёстой. Итгэмжлэлээс тавьж байгаа шалгуур нь 17/25 буюу энэ ISO-гийн стандарт гэдэг.
Тэгэхээр энэ стандартын шаардлагыг хангасан байгууллагуудыг итгэмжлэн тэгэхээр энэ ажилтнууд маань стандартын шаардлагыг хангаж ажиллахын тулд энэ стандартын талаар илүү мэрэгсэн, илүү сайн ойлголттой байх хэрэгтэй. Энэ нөхцөлийг хангахын тулд Увс аймгийн стандарт хэмжилтийн газар за засаг дарганы хамгийн газартай хамтраад энэ 17/25 гэсэн стандартын сургалтыг зохион байгуулж байгаа. За энд бол оролцогчдын хувьд Увс аймгийн мэрэгжлийн хяналтын газар, Ховд аймгийн за бусад одоо итгэмжил зааварлагт хамрагдах ёстой лаврын ажилтнууд оролцоод ингэ явж байгаа. Энэхүү сургалтын байгууллага аж ахуйн нэгжийн үйл ажиллагааг тогтвортой байлгах, үйлчлэгчийн сэтгэл ханамжийг өндөр хангах, хүнсний аюулгүй байдлын тогтолцооны удирдлагын стандартын шаардлага, олон улсын чиг хандлага, аюулгүй байдлыг хангах, туршлах, судлах, ойрын орон нутгийн хэмжээнд түгээн дэлгэрүүлэхэд сургалтын гол зорилго нь оршиж байгаа юм а. Дараагийн мэдээ. Байгаль орчны гавьяат ажилчин анхны туйлч, судлаач, цагуурч, доктор, Цэрэн дэлхийн нэрмжит Увс аймгийн Ус цагур орчны шилжгээний газрын хамт олон шин байранда орлоо. Байгаль орчны гавьяат ажилтан анхны туйл, судлаач, цагуурч, доктор, Цэрэн дэлхийн нэрмжит Увс аймгийн Ус цагур орчны шилжгээний газар шин байранда орлоо. 1942 онд 4 хүнтэй үйл ажиллагаагаа явуулж байсан аймгийн Ус цагур орчны шилжгээний газар одоо 3 хилтээс 90 гаруй ажилтнтай үйл ажиллагаагаа явуулж байна. Шин байрыг Улсын төсвийн 1.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар Дүртүүл компани барьж ашиглалтанд оруулсан байна. Ус цагур орчны шилжгээний газрын нээлтийн үйл ажиллагаанд улс их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, байгаль орчны аялал жуулчлалын сайд Цэрэнбат, цагур орчны шилжгээний газрын дарга инх төвшин, цагуурч доктор Цэрэн дэлгэх аксны дүү Баст, олон жил тус байгууллагын даргаар ажиллаж байсан Ахмад цагуурч үе үеийн ажилтны албан агчид оролцсон юм а. За юуны өмнө ингээд ийм сайхан шинэ өргөтэй болгож байгаа манай улсын их хурлын гишүүдтэй байгаль орчны аялал жуулчлалын сайд Цэрэнбата, мөн сангийн сайд Хөрлбаатараа болон ингээд цагур орчны шилжгээний газрын дарга нартаа бас баярлал таргаснаа хамт одынхаа нэрийн өмнөөс илэрхийлье. Тэгэд энэ өргөөг маань барьж өгсөн Дүртүүл компанид бас баярлалаа. За манай байгууллага анх 1942 онд 4 хүнтэйгээр үйл ажиллагаагаа эхлүүлж байсан. Өнөөдөр бол 97 оронтой, бүтэц оронтойтой 3 хилц тасагтай үйл ажиллагаагаа явуулж байгаа. Ийм хамт олон болж өргөжж байгаамаа. Бид бүхний одоо ажиллах нөхцөл сайжирч байгаад хамт олонныхоо өмнөөс бас их баяртай байгаа. Манай байгууллага бол Увс аймгийн хэмжээнд цагаан гарын бодит болон урдсан мэдээгээр үйлчилдэг ийм байгууллага байгаамаа. За өнөөдөр өвлийн дунд сарын шинэ нэгний энэ бидэгтэй сайхан өдөр бас Увс аймгийн Ус цагуур орчны шилжгээний төвийн хамт олон маань бас ажлын сайхан шинэ байртай болж өвдөө нээж одоо ингээд ажилтнанд орж хүлээж авч байгаад их баяртай байна. Тэгээ олон жил одоо цагуурчдын тавьсан хүсэл одоо ингээд өнөөдөр бас биедээ олж байгаад их баяртай байна. За манай Увс аймгийн Ус цагуур орчны шилжгээний хамт олон маань бас энэ ажлын сайхан шинэ байртай болж орчин одоо ажлын сайхан орчин бий болж тийм ээ. Тэгээ энэ дээр одоо бас манай инженер техникийн ажилтнууд өнөөдөр бас бид бас энэ өмнө уулзсан. Ер нь бол хийх ажил их байгаа. Энэ шинэ байраа тордож цааш нь одоо сайхан өнгөтэй авч явах. За тэгээд энэ 2018 оны цагуур орчны шилжгээний газрын хэмжээнд технологийн шинжилгээний жил бол зарласан. За энэ жилийн ажлын хүрээнд бол нийтэд ажлууд хийхээр ингэж хөдөлгөж байгаа. Эх жилээс эхлээд бүх аймагуд видео конференц систем одоо суурилуулах юм сайхан бэлтгэл хангаж байна. Цагуурчд маань одоо ажлын сайхан шинэ байртай болж тэгээ одоо шинэ технологи одоо бидний одоо үйл ажиллагаанд бас нэвтэрч цаашдаа одоо тус цагуур орчны шинжилгээний салбарын одоо үйл ажиллагаа ажлын одоо үрдэн одоо дайждах юм бодит сайхан нөхцөл бүрдэж байна гэж хэлье. За өнөөдөр Монгол Улсын засгийн газраас цагуур орчны шинжилгээнүүдийн орон нутгийнхаа одоо бүтцийн байгууллагуудыг одоо дэмжих чадварчуулахын ажлын нэг болж бас Увс аймгийн цагуур орчны шинжилгээний албаны одоо шинэ байрны нээлт болж байна. Ингээд баруун аймагуд дундаас Увс аймаг маань цагуурын ажилтан албан агчдын одоо ажиллах нөхцөл нь сайжирч 1952 онд баригдсан хуучин байранд байсан бол одоо ингээ 2018 оны одоо энэ өдрөөс эхлээд бид бас шинэ албан контортой болж бас ажиллах нөхцөл маань улам сайжирч байна. Мөн Улсын засгийн газраас бас цаашид цагуурын салбарыг чадварчуулах мөн тэдний ажиллах орчныг сайжруулах ашиглах техник технологиг шинжлэх тал дээр бас томоохон ажлууд хийж байгаа гэдгийг бас та бүдтэй хэлье. Цагуур орчны шинжилгээний байгууллагын одоо мэдээлэлээр үндэслэж одоо дэлхийн бүх хүн төрөлхтөн альва цагуурын гамшигт эрсдэлт үзэгдлээс үржилсэн сэргийлдэг. Монгол улсын хэмжээнд бол сүүлийн жилүүд энэ салбараар бас дэлхийн сүүлийн үеийн ололтыг ашиглаж бас эрчимтэй
бас сайн ажиллаж байгаа. Энэ бас ахынхаа одоо нэрмжит ийм одоо хамт олон байгууллагын байд юм байна. Тэгээ одоо энэ зориуд одоо энэ дэрж одоо энэ ахынхаа бас нэг нэрмжит энэ хамт олонд зориулж нэг ийм өрөө туслахаа гаргаад энэ бас амьдрал үйл явдлыг алдаршуулах. Энд нь залуу хүүхдүүдийг одоо энд бас одоо заашид өөрийн соёл, хүмүүжил, ажил амьдралын чиглэлээ олоход нь бас одоо багч гэсэн тулцаа болох болоо гэсэн үүднээс нэг ийм өрөө туслахаа бол энэ ахын хоёр хүүхдийн хамтарч яхан дараа тогтжуулна. Зайхан одоо алдрын танхим болох байхаа гэж би бодож байна. Шинэ ажлын байраар хангагдсан цагуурын хамт олон цаашид техник технологиг шинэ арга барилыг нэвтрүүлж ажиллахаар боллоо. Ус цагаагаар байгаль орчны төлөв байдалтай байнгын хяналт шинжилгээ хийж бодит болон урьдчилан сэргийлэх мэдээллээр нийгмийн хэрэгцээг шуурхай хангах технологийн шинжилгээг эх оноос нэвтрүүлэх юм байна. 2018 оны 10 дугаар сараас эхлэн аймгийн ус цагуурын шинжилгээний газар мэдээлэл шууд Улаанбаатар руу илгээх шуурхай боломж бүрдсэн юм. Ирэх жилээс эхлэн технологийн шинжилгээг бий болгож мэдээлэлээ видео хэлбэрээр хөргөх шинэ арга барилыг нэвтрүүлэхээр зорин ажиллаж байна. Дараагийн мэдээ, Ус аймгийн ерөнхий боловсролын 1-р цогцлбор сургуулийн нийт сурагчдынхаа дунд иргэшгэлэн 2018 урлагийн наадмыг зохион байгууллаа. Энэхүү урлагийн наадам нь үндэсний өв соёлыг түгээн дэлгэрүүлэх, залуу үеийнхэнд ардын урлагийг хөгжүүлэх, сурагчдын авьяасыг нэн илрүүлэх, үндэсний баялаг болсон ардын дуу бие биелгээг сурталчлах зорилготойгоор зохион байгуулагдсан юм а. Ус аймгийн ерөнхий боловсролын 1-р цогцлбор сургуулийн сурагчдынхаа дунд уламжлал болгон зохион байгуулдаг иргэшгэлэн 2018 урлагийн наадмыг өнгөрсөн амралтын өдрүүдэд зохион байгууллаа. Энэхүү урлагийн наадам нь гоцлол дуу, хамтлаг дуу, гоцлол хөгжим, хамтлаг бүжиг, язгуур урлаг, хөтлөгч гэсэн 6 төрлөөр зохион байгуулагдсан юм. Тус урлагийн наадмыг үндэсний өв соёлыг түгээн дэлгэрүүлэх, залуу үеийнхэнд ардын урлагийг өвлүүлэх, сурагчдын авьяасыг нэн илрүүлэх, үндэсний баялаг болсон язгуур урлагийг сурталчлах зорилготойгоор жил бүр зохион байгуулагддаг. Өнөөдөр манай сургуулийн нийт сурагчдынхаа 2650 гаруй сурагчтай байгаа манайх. Тэгээд 1-ээс 12 дугаар ангийн нийт сурагчдынхаа дунд хүүхдийгээ хөгжүүлэх, хүүхдийнхээ авьяасыг нэн илрүүлэх, авьяаслык хүүхдүүдийг цааш улам хөгжүүлэхийн зорилгоор сургуулийнхаа иргэшгэлэн урлагийн баг наадмыг хүүхдүүдийнхээ дунд зохион байгуулж байна. Тэгэхээр энэ урлагийн наадмаа бид нэр хамтлаг бүжиг, хамтлаг дуу, орчин үеийн бүжиг, орчин үеийн дуу, дээр нь бас хүүхдүүдээ нөгөө хөтлөгч чиглэлээр тэгээ бүхий л одоо язгуур урлаг, Монгол ардын урлаг гэдэг хүүхдүүдэд ялангуяа энэ язгуур урлагаа одоо мэдүүлэх, цаашид өвлөн түгээх, хүүхдийнхээ авьяас чадрыг хөгжүүлэх ийм зорилгоор 1-ээс 12 дугаар ангийн нийт 76 бүлгийн нийт хүүхдүүд бүгдээрээ анги дугаараа баг болоод оролцож байна. Тэгэхээр өнөөдрийн энэ урлагийн наадмыг ингээ харж байхад хүүхдүүд маань ямар их авьяастай вэ гэдэг нь энэ дээр харагдаж байна. Готлол дуу гэх чинь одоо ардын бөгөөд орчин үеийн төрлөөрөө хүүхдүүд бол асар их сайхан чадвартай болсон байна. Бүжиг нь мундаг болсон байна. Энэ дотроос хамгийн бас онцлог нь өнөөдөр бас хүүхдүүдтэйгээ хөгжүүлэх тийм хөгжмийн хамтлаг, тэгээ цөөхөл энд бол хүүхдүүд маань нэлээд чадварлаг оролцож байгаа. Өнөөгийн хүүхдүүдийн ялангуяа авьяаслаг одоо өвсчүүдийнхаа бяцхан ирээдүй болсон хүүхдүүдийн авьяас үлгийг хөгжүүлэн нийт аймаг ихэнх хэмжээнд ингэж таниулж байгаадаа талархаж байна. Өнөөдөр ингээд манай сургуулийн уламжлал болгон жил болгон уламжлал болгон зохиогддог иргэшгэлэн урлагийн наадам маань иргэшгэлэн 2018 тэгээр одоо зохион байгуулагдаж байна. Энэ уралдааныг одоо бид нар сургууль дээрээ баг, дунд, ахлах нас гэж ангилна. Дотроо 6 төрөлтэйгээр явуулж байгаа. За энд ямар төрлүүд байх вэ гэхээр гослол дуу, хамтлаг бүжиг, хамтлаг хөгжим, хамтлаг дуу, тэгээд хөтлөгчийн номер энэ жил нэмэгдэж орж ирж байгаа. Ерөнхийдөө бидний өнөө жилийн зорилго бол масс одоо номеруудыг чухалчилсан байгаа. Яагаад гэвэл анги хүрдээ гэсэн өөрийн гэсэн дууны хамтлагтай, анги хүрдээ өөрийн гэсэн бүжгийн хамтлагтай, өөрийн онцлогийг харуулсан одоо ийм хамтлагтай болсноороо илүү олон хүүхэд хамрагдаж, илүү олон хүүхэд хөгжих боломж нэгж байгаа. Би одоо 11-р ангид сурдаг байгаа. За энэ иргэшгэлэн наадмын болохоор одоо манай сургууль дээр бол жил болгон уламжлал болон зохион байгуулагддаг болохоор хүүхдүүдийнхээ одоо авьяасыг нэн хөгжүүлэх талаас үнэхээр том хийдэг одоо хувь
одоо хөрөнгө оруулалт юм аа гэж би бол хувьдаа боддог. За би бол энэхүү тэмцээнд бол 2 дугаар ангиас эхэлж одоо төрөл бүрээр нь оролцож байгаа. Энэ жил бол харин би одоо хөгжмийн гослол хөгжим төрлөөр оролцож байгаа. За тэгээд энэ жил би гослол хөгжим одоо ятгах хөгжмөөр энэ тэмцээнд оролцож байна. Их шиглэн 2018 урлагийн наадамд энэ жилээс шинээр хөтлөгчийн номер нэмэгдэж орж байгаагаар онцлогтой болсон юм. Их шиглэн 2018 урлагийн наадамд сурагчдын навьсыг нээлтэлүүлж цаашлаад аймгийн хэмжээнд зохион байгуулагддаг урлаг спортын наадамд оролцоход томоохон бэлтгэл болж өгдөг бөгөөд сурагчдад ардын урлагийг өвлүүлэн үлдээх нь туснаад мянган гол зорилго юм а. Жилээс жилд их шиглэн наадамд оролцох сурагчдын тоо өсөж өргөн хүрээнд зохион байгуулагдаж байна.